Орой минь сонсогчдоо өнөөдрийнхөө Degjin Zurkh нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид нар хамтдаа хүүхдийн зан авир нөлөөлдөг маш олон зүйл дундаас шийтгэлээ гэд хүүхэд маань зан авир нь ааш зан нь сайхан болдгоо. Ааш зан шийтгэл бол тийм ч сайн нөлөө үзүүлдэг гэдэг тухаас ярилцах гэж байна. Тэгэхээр бас нэвтрүүлгийг маань сонсож байгаа ээж аав нар, ах эгч нар маань ч гэсэн яг энэ тухай юу гэж боддог, бас өөрийнхөө үзэл бодлыг хуваалцаасаа гэж хэлэх байна. Бид нар 7 хоног болгоны 2 өдөр болгоно Degjin Zurkh нэвтрүүлгээ хүргэдэг байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маань эргээд бас зөвхөн монголоор зогсгүй тархсан монголчууд буюу гадаадд байгаа монголчууд маань нэвтрүүлгээр дамжуулж бас өөрийнхөө хэрэгтэй мэдээллийг авдаг нэвтрүүлгүүдийн нэг болох Degjin Zurkh нэвтрүүлэг танд хүрдэг. Тэгэхээр гэр бүл хүүхэд хүмүүжлтэй холбоотой бүх сэдвийг бид нар хамтдаа хөндөж авч ярилцдаг байгаа. Тэгэхээр зарим тохиолдолд хүүхдийн хүмүүжил, заримдаа эцэг эхчүүд хоорондоо, зарим тохиолдолд ах эгчтэй хүүхдүүдийн ч юм уу айлын баг ч юм уу те янз бүрийн байдлаар олон төрлийн сэдвийг бид нар хамтдаа ярилцдаг байгаа. Тэгэхээр ийхүү ярилцаж байгаагийн шалтгаан нь бид нэр эргээд их орондоо очиход ч юм уу эргээд бид нарыг монгол хүмүүс шүү гэдгийг баг балчир наснаас нь ялангуяа монгол хүн гэдэг бахархлыг, монгол хүмүүжлийн арга зүйг бас зааж сургасаар ирдэг, дамжуулдаг. Тэгэхээр бид нар сурсан зүйлээ ч гэсэн эргээд хүүхдүүдтэй дамжуулдаг. Тэгэхээр яг энэ нэвтрүүлэг маань ч гэсэн бие биенэндээ хэрэгтэй мэдээллийг хүргэдэг тийм нэвтрүүлэг болох зорилготой байгаа учраас таас өөрийнхөө үзэл бодлыг бидэнтэй чөлөөтэй хуваалцаарай гэж хэлэх байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр тэгвэл яг хүүхдүүд эцэг эхийнхээ үгнээс зөрдөггүй. Тэгээд тэд дуу ярианы өнгө аяс хэллэг нь таалагдахгүй байгаа учраас үгийг ч зөрдөг гэж байгаа. Тэгэхээр үгнээс нь зөрдөггүй биш. Тэр хэлээд байгаа үгэн дээр ач холбогдлогддоггүй. Харин хэлж байгаа өнгө аяс нь таалагдахгүй, хэлж байгаа байдал, орчин ч юм уу тийм. Магадгүй зарим хүүхдүүд намайг айгүй олон хүүхдүүдийн дунд эвгүй байдалд оруулсан учраас би заа гэд хийж болох ч байсан. Тэсэл явж болох байсан газараа заавал зөрмөр санагдаад үггүй гэж хэлдэгэ гэж хүүхдүүд ч гэсэн хоорондоо ярьж байгаа нь олон байдгаа. Тэгэхээр энд ямар ялгаа гараад байгаа гэхээр эцэг эхчүүд бид нар үгэн дээр айгүй төвлөрдөг бол хүүхдүүд ялангуяа ийм загнуул зэмлүүлж явах үедээ сэтгэл зүйн байдал нь ямар байна, яаж хүлээж авч ийн вэ гэдгээс шалтгаалаад хүүхдүүд тэрийг хүлээж авдаг. Тэгэхээр энэ тухай сэтгэл судлаач Алан Кастийн хүүхдүүд эцэг эхийнхээ үгнээс зөрдөггүй, тэд дуу ярианы өнгө аяс хэллэг нь таалагдахгүй байгаа учраас үгийг зөрдөггүй гэж хэлсэн байгаа. За сэтгэл судлаачийн энэ үгээр өнөөдрийнх нь нэвтрүүл ингээд эхэлж байна. Тэгэхээр маш олон эцэг эхчүүд хүүхдэд загимж зэмлэх нь ямарваа нэгэн байдлаар тэднэрт бас сургамж болж байгаа гэдэг үүднээс зарим тохиолдолд зүгээр одоо учирлаад хэлж болох зүйлсээр уур уцаараа ханддаг байгаа. Тэгэхээр үнэхээр яг хүүхдүүд загнах, шийтгэх үед хангалттай үнэхээр ойлгох бидний хүсэж байгаа тэр сургамжийг хүүхдүүд авдаг болов гэхээр үгүй байдаг гинэ. Тэгэхээр энэ сэтгэл судлаач юу гэж хэлж байгаа гэхээр хүүхдийг загнах, шийтгэх нь цагийн гарц гэж байгаа. Зөвхөн энэ сэтгэл зүйч биш, ер нь олон яг сэтгэл зүйч нар энэ тал дээр энэ үгэн дээр ялангуяа дуу нэгтэй гараар өгдөг. Тэгэхээр хүүхэд ямар нэгэн буруу зүйл хийсэн үед загнах зарим тохиолдолд шийтгэх үе байдаг. Гэхдээ шийтгэх гэдэг бол яг үнэндээ цагийн одоо шийтгэх гэдэг энэ үйл явцыг хэлээ, үйлдэлийг цагийн гарц болдгоо гэдгийг бас илүү Алан Кастийн сэтгэл зүйч хэлээд байгаа юм. Тэгэхээр энийг юу гэж тайлбарлаад байна гэхээр өөрийн одоо судалгааны үндсэн дээр хүүхдийг харгислах гэсэн одоо сэдвийн дагуу илтгэл бичиж байсан. Тэгээ энэ илтгэл дээр эцэг эхийг ялангуяа сүүлийн эцэг эхчүүдийг 3 том хэсэгт хуваасан байдаг. Тэгэхээр бас ямар 3 том сэдв юм боллоо гэж таны хувьд бодож байгаа сонсож байгаа та ч гэсэн ийм эцэг эхүүд байдаг да. Нэг иймэрхүү төрлийн болоо гэж хуваасан юм байна гэж өөрийнхөө бодлыг бас бидэнтэй чөлөөтэй хуваалцаж болно шүү гэж хэлэх байна. За тэгвэл би шууд хэлье гэж бодож байна. Хамгийн ихэнд маш цөөн тооны эцэг эхчүүд хүүхэдтэйгээ
төгс харьцаж чаддаг байна. Харилцаа айгүй сайн баригддаг гэсэн үг шүү дээ. За тэгвэл маш цөөн тооны эцэг эхчүүд хүүхэдтэйгээ зэрлэг ширүүн байдлаар харьцдаг. За үлдсэн хувийн эцэг эхчүүд ширүүн харьцахгүй мөртлөө мундаг байж чаддаггүй бөгөөд энэ нь энгийн эцэг эх байдгаа гэсэн юм 3 хэсэгт хуваасан байгаа эцэг эхнэрээ. За тэгвэл энд дурдаад байгаа тэр энгийн гэдэг байгаа эцэг эх ямар хүмүүс байдаг вэ гэхээр өдөр бүрийг завгүй өнгөрөөж түүнээсээ олболоод стресст ордог. За тийм болохоор зарим үед зөөлөн хандаж, зарим үед хатуу ширүүн ханддаг. Тийм тогтвортой биш байна гэсэн үг тийм. Тэр ийм учраас хүүхдийн сэтгэл судлаач Алан Кастин иймэрхүү эцэг эхчүүдэд зориулаад одоо хүүхдүүдтэйгээ яаж харьцах, яаж хүмүүжүүлэх талаар илтгэл тавьсныг өнөөдрөөс танд хуваалцах гэж байна. За тэгвэл эцэг эхчүүд хүүхдтэй одоо би мэдээж эндээс хэсгийг нь танд хуваалцаж байгаа гэдгийг бас дахин дурдах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгвэл эцэг эхчүүдтэй одоо шийтгэх хүүхдтэй зэмлэх нэг ийм аргууд эргээд хүүхдүүд буцаад хүүхдүүдэд шийтгэх гэхэд сургаж зааж яадаг байгаа. Хүүхдүүдтэй бид нэр ямар арга барилаар хандаж юуг яаж одоо сургана яг л тэрээр эргээд таны хойчгүй бас яг сурч хүмүүжнэ гэсэн үг байна. За тэгвэл Алан Кадстенга яриа ингэж хэлсэн байгаа. Ээж аав нь хүүхдээ муухагаар шийтгвэл эргүүлээд хүүхдүүд нь найзуудыгаа муухагаар шийтгдэг гэж дүгнсэн. Тэгээд бас ээж аавууд хүүхэдтэй гар хүрэх юм бол эргүүлээд хүүхдүүдэд нь найзуудтай гар хүрдэг болдог. Тэрийг судалгааны үндсэн дээрс гарч ирсэн зарим тохиолдолд цэцэрлэгт ч гэсэн охтууд хөвгүүдийг хүртэл задчихсан байдаг тий. Энэ тохиолдолд юу бэ нэ гэхээр тэр хүүхдэд хандж байгаа хандлага болоод аав ээжийн одоо хүмүүжүүлэх арга барил нь ямар байна гэдг нь хүүхдүүдтэйгээ хамт байх хооронд сургууль дээрээ цэцэрлэг дээрээ бусад хүүхдүүдтэй хэрхэн хандж байгаас одоо илэрч гарч байна гэсэн үг. Тэгээ бас сэтгэл зүйч мань юу гэж хэлсэн бэ гэхээр шийтгсэн тал нь сэтгэл ханамжтай үлдэж магадч шийтгүүлээгээд тэр хүүхдийн ааш авар өөрчлөгдөхгүй гэдэг өнөөдрийн нэвтрүүлгээр би бас онцлмоор байгаа. Дээрэс нь судалгаанаас харах юм бол эргэн тойрны одоо байдалд нь хүүхдийн өсөлтөнд ихээр нөлөөлдөг гэсэн яриа маш их байдаг. Тэгэхээр энэ нь үнэхээр их нөлөөлдөг үү? Нөлөөлөх нь мэдээж нөлөөлнө. Үнэхээр их нөлөөлдөг үү гэдэг асуултанд үгүй гэсэн одоо судалгааны хариу гарсан байна. Тэгээд тэгвэл энийг тодруулж өгөөч юу гэсэн үг вэ гэсэн чинь тамхицдаг хүнийг авч үзье гэж хариулсан байгаа. Тэгэхээр тэгээд юу вэ гэхээр тамхи хүний биед муу юм уу? Яагаад заажилж өгөөгүй юм бэ гэж хэлэх хүн бараг байхгүй. Яг л тэрнтэй адилхан хүн төрлөختөө үргэлжил хэн нэгнээс янз бүрийн мэдээллийг авч байдаг. Тийм болохоор түүнээс үүдээд өөрийнхөө авир байдлыг өөрчилнө гэдэг гэсэн үг бол биш юм байна. Тийм учраас эргэн тойронд байгаа хүмүүс мэдээж нөлөөлнө. Гэхдээ тийм ч их айхтар нөлөөлдөггүй гэсэн үг болж ялангуяа зан аашинд. За тэгэхээр тодорхой хэмжээнд энүүгээр юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр хүүхдийн зан авирт эцэг эхчүүд нь хамгийн их нөлөөлдөг шүү гэдгийг л дахин батж дахин судалгаанаас гаргасан батлагдсан зүйлсийг танд танилцуулаад байгаа. Тэгээд энийг өөрөөр хэлэх юм бол үг хэл болон шийтгэлээр хүүхдийн ааш авирыг засна гэвэл энэ нь үр дүнд хүрэхгүй тийм зөв шийдэл арга бол биш юм аа гэж хэлээд байгаа. Зарим тохиолдолд зөөлөн шийдэл нь ээж аавынх нь одоо гордон хүлээж байгаа хүсэн хүлээгээд байгаа тэр үр дүнг өгөхгүй байдаг. За тэгээ шийдэх ёстой, загнах ёстой юм. Тэгжижил нь хүүхдүүд ойлгох ёстой юм шиг бодоод шийтгэхэд байдаг. Гэтэл заримдаа тэр шийтгэл нь үнэхээр шийтгэл биш. Зүгээр нэг цагийн гарц болоод байгаа учраас тэрнийг зөөлөн шийтгэл гэж бас хэлж болох юм. Тэгэхээр энэ зөөлөн шийтгэлийг яг үнэндээ үр дүн өгдөггүй гэдгийг бас яг гаргаж ирсэн байгаа судлаач. За тэгвэл хүүхдийнхээ муу ааш авирыг засахын тулд эцэг эхчүүд яавал дээр яах ёстой тухаас ярилцъя. Эцэг эх нь ер нь эрэг хандаж зөв ааш авирыг
заах хамгийн чухал байгаа. За тухайн хүүхэд эцэгийнхээ үгэнд орлох үгүй гэж хэлэхэд миний хэлснээр хий гэх ч юм уу, эсвэл хэлснээр хийхгүй бол хүчээр хийлгэн шүү гэх ч юм уу те. Янз бүрийн байдлаар байнга хэлдэг, үгэлдэг хэвшмэл болсон үгнүүдийг хэлэх тохиолдол гардаг. Харин ийм тохиолдолд одоо дуу хоолойгоо намуухан болгоод хүүхдэд зааж өгөх илүү үр дүнтэй. Зүгээр л нөгөө үгэлдэг үглээ ааш зан авраа гаргаал ээж нөгөө л үгээ хэлээл ч юм уу те. Нөгөө л дууныхаа өндрөөр харьцаад байх юм бол үр дүнгүй нөгөө яншаа өглөө зүйл болчдаг. Харин айгу намуухан дугаараа гэж сериус нэг гэж ярьдаг штэ. Үнэхээр яг том хүнтэй ярьж байгаа юм шиг хүүхдэд зааж өгөөд ойлгуулад ярилцах юм бол ойлгоно гэдэг энэ ойлголтоор дамжуулаад энэ ярилцаж байгаа зүйл маань ч гэсэн яриа харилцаа маань ч гэсэн маш үр дүнтэй болдог. За жишээлх юм бол гадаа одоо айгу хүүтэн болж байна. Гадаа хүүтэн байгаа болохоор одоо палтогоо өмсөө, зузаан цамцаа өмсөөд магадгүй заавал малгайгаа өмсөөрэ бэлгээ заавал аваарай гэх юм уу те. Иймэрхүү зүйлийг дахин өглөөд хүүтэн маань гэдэг чинь тэрийг өмсөж нэгэ ингэж тэг ингээд алиудыг залхахмаар яриад өглөөд байлгүй. Гадаа гарах гэж байгаа юм те. Гадаа гарах гэж байгаа юм чинь чамд дулаахан хувцас өмсөл тэгэхгүй бол чи аяа гэд өвдөн штэ ч юм уу те. Энэ өөрийн хүүхдийн хэрэгэлдэг өөрийнх нь хэллэгээр юм чинь ойлголтод туслах үгнүүдийг хүүхдийн тэр хүн дүүгээр яриад байх шаардлага учраас том хүн шиг ярих хэрэгтэй гэсэн ч гэсэн тэдний хэрэгэлдэг үеийн санд нь байгаа үгсээр ярих юм бол илүү ойлгомжтой байдаг. Тэгэхээр үнэхээр зөөлөн нам дуу аяархан ярих юм бол тэгээ дээрэс нь айгүй илдгээ сайн зааварлаад учирлаад өгөх юм бол тухайн бүртээ хүүхдүүд айгүй сайн зөв ойлгож хүлээж авдаг. Тэгэхээр л нөгөө өнөөдрийн яриад байгаа хүүхдүүд эцэг эхийнхээ үгнээс нь зөрдөггүй. Тэд дуу ярианы өнгө аяс хэллэг нь таалагдахгүй байгаа учраас зөрдгөө үгүй гэж хэлдэгэ гэдэг яриад байгаа зүйл маань энэ байгаа. Тэгэхээр ер нь уурлаж, уцаарлаж хэлсэн үгийг биелүүлдэггүй хүүхдээ үгэнд оруулах гэвэл яах хэрэгтэй вэ гэхээр сайн дадлыг одоо давтуулах их үр дүнтэй гэж байгаа. За тэгэхээр хүүхэд эцэгийнхээ үгийг зөрнө гэдэг тухайн зааварчилгаанд сонголт байхгүй гэсэн үг биш. Харин хэлэх зааварчлах үеийнх нь байдал үг хэллэгт таалагдаг учраас өөрийн мэдлэхгүй дургүйцлээ илэрхийлж зөрүүд зан гардаг байгаа тийм. За тэгвэл тэр яриад байгаа сайнаар зөвөр тийм зөв дадлыг хэвшүүлэхийн тулд давтуулахын тулд яах ёстой вэ гэхлээр дадал зуршлыг одоо зөв дадлыг суулгаснаар хүүхэд баг багаар дасаж сурж эхэлдэг, буруугаас зөв рүүгээ эргэж эхэлдэг байна. За энэндээ хүүхдүүдийн нөгөө сэтгэл зүйн байдлыг нь бас хамжиглан анзаараад хит одоо тийм гуйдгаралсан, гунигсан тийм байх юм бол жоохон баяр хөөртэй арай нэг өөр өнцгөөс харж үзэх. Хөөх би чамайг ийм сайн зүйлийг дахиж хийж чадахгүй гэж бодож ирсэн шүү дээ. Ч юм уу те. Эсвэл чи хайгуул дахиад ямар мундаг хийж тэ чиний дахиад хийж давтаж чадах уу? Чинийг удаал сайн хийчихүү гэл хүүхдүүдийн нөгөө нэг дотоод өөрөөсөө асуух асуултыг тавих маягаар би нэрээ сайн хийсэн юм бах та. Би нэрээ дахиж хийж чадах болов? Би нэрээсээ болчлоо штэ ээж нэг яриад байдаг тэр нэрээ болчлоо шүү гэх юм уу те. Хүүхэд тийм сэтгэл төрхөөцөр тийм асуултуудыг одоо тухайн нөхцөл байдал дээр асуугаад за бүр одоо бүр гүн зэвс сэтгэл үлдээе гэж байгаа юм л. Энэ дэлхийн хаанаас ч хагаад ийм зүйлийг дахиж хийх хөхөд олдох болов чи юу гэж бодсон чи ер дахиж хийж чадахгүй ч юм уу те. Айгүй томоор нэрээ тэх юм болов гэдэг бас хүүхдэд сериосны гэж яриад байгаа шиг айгүй тийм гүн сэтгэл үлдээхээр магадгүй тоглоом хураахт ч юм уу те. Ямар сайн хураач ба. Ямар хурдан хураач ба. Хувцаа өвтөн хөөхчээстэй шинэ хувцас өвтсөн юм шиг чи ямар сайн өвчөө ч юм уу те. Чи яг л анх шинээр нь худалдаж авсан юм шиг чи өмнө нь ерөөсөө ингэж ихвч байгаа гэж дахиад чадахгүй ч юм уу те. Хүүхүүдэд айлуулах ярилцаад харилцаад бас тэр хүүхдэд ямар нэгэн зүйлийг сайн хийсэн бол үнэхээр энэ зүйл чинь маш сайн байна. Буруу зүйл хийсэн бол энэ зүйл үнэхээр муухай. Үнэхээр хийх ёсгүй зүйл байсан гэдгийг ойлгуулад
яваарай гэж хэрвээ ингээ ойлгуулад тэгээ дээрэс нь хүүхдэд зарим тохиолдолд өөрөөс нь асуух нэрээ тэгсэн бах та. За магадгүй магтаал тунд те би одоо өмнөх шиг л адилхан л хийх шиг болсон. Энэ ээж намайг жоохон цаашлуулад байна уу ч юм уу те би ямар сони өмнө шиг л хийсэндээ гэтэл ээж ямар их одоо магтаад байна. Надад ерөөс ингэдэггүйсэн ч юм уу ямар нэг мэдлэр сэтгэлийг нь цочроох, хөдөлгөх зүйлсийг хийх юм бол тэр үед хүүхдийн ой санамж айгүй тэр зүйлийг тод авч үлддэг, дурсамж болж үлддэг гинэ. Тэгэхээр хадгалагдсан одоо ой санамжинд нь байгаа учраас тэр зүйл сайн дадал болж өрүүлэх боломж нь илүү их болдог байхад иймэрхүү байдлаар хүүхдийг одоо хаяа нэг цочроож өгөх юм бол тэ сэрээж юу илээ ийм болтол нь цочроож өгөх юм бол урд нь дургуутдаг байсан зүйлээ хүртэл 1-2 удаагаар үргэлжлэн хийсээр хагаад сайн дадал болж хуурдаг байгаа. Тэгээ энийг болохоор өдөр өнжөөт ч юм уу те өдөр алга хийхгүй бол за 2 өдөр өнжөөч юм эсвэл 7 хоногт 1 удаа багаар нь хийж туршиж үзээд байх юм бол тухайн хүүхэд айхтар өмнө шиг уурлахгүй ч гэсэн багаар нөгөө сайн дадал зүйл гэдэг маш чухал гэдгийг ойлгож байгаа хүүхдийн хувьд хийгээд ирэхээр хийх дадал бий болоод сурчдаг учраас энэ нь тийм ч одоо хүнд биш хэцүү биш зүйл юм а гэдэг өөрөө ч гэсэн мэдэрнэ. Магадгүй бас гэр бүлийнх нь эцэг эхтэн ч гэсэн зөв дадал зуршилтай болохын тулд одоо хийж байгаа сайн одоо арга барил юм а гэж бас хэлмээр байна. Ер нь томчууд бид нар ч гэсэн ямар нэгэн зүйлийг дадал болгохын тулд тэдэн хоног хэрэгтэй болдгоо. За энийг хамгийн багадаа 1-7 хоног гэж ярьдаг. За хамгийн дээдлэлт нь 3-4-7 хоног буюу сар яг нэг сар л яг нэг тууштай хийчих юм бол бид нар энэ зүйл дээр өөрийн болгоод дадал зуршлаа болгоод авчнаа гэж ярьдагтай ялгаагүй хүүхэд ч бас ялгаагүй л хүн л хойно хүүхэдтэй бас боломж олгоорой гэж хэлэх байна. Тэгэхээр бид нар багаас нь хүүхдийн зан авирт анхаарах нь маш чухал. Тийм болохоор солонгос нэг юм зүрх байдаг л да. 8 наснда хүртэл сурсан зүйл нь 80 гартлаа 80 хүртлээ гэж ярьдаг. 80 хүртлээ тэр зан авираараа амьдрдгаа гэж. Тэгэхээр хүүхдэд зан авир нь бүхэл баг амьдралын гэж хэлж болохоор юмд хандж байгаа хандлагын хүртэл яг удирдах зүйл байгаа. Яг зан авир эргээд нөгөөтэйгөр мэс чанартай холбогдно, амьдралын хэв маягтай холбогдно, хүмүүстэй харилцах харилцаан дээр нөгөөтэйгөр өөртөө харилцах харилцаан дээр ч гэсэн маш их өөрчлөлт нөлөөнүүдийг өгөх болно. Тийм болохоор та бүхэн ч гэсэн хүүхдийнхаа зан авирт нь анхаарай гэж бодож байгаа бол анхаарч байгаа арга барил дотроо загнаж зэмлэх шийтгэлийг одоо зан авиртай холбож ойлгож ямар нэгэн байдлаар хэрэглэх боломжгүй шүү гэдгийг бас хэлээ. Энэ бол зүгээр тагийн гарц юм а гэдгийг сэтгэл зүйч Ален Кацдын хэлсэн байна. За тэгвэл хүүхдүүдийн өсвөр наснд буюу за 10 нас хүртэлх хүүхдүүдийн гэж ярив. 10 наснаас нь өмнө зааж сургах хамгийн чухал эдэн зүйлсийг танд бас хуваалцаад нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За хамгийн ихнийх нь болохоор хүүхдүүдтэй бусадтай хүндэтгэлтэй харилцаж сурахыг багаас нь ойлгуулж өгөх хэрэгтэй. Зарим эцэгчүүд хүүхдүүдэд болон хүүхдүүдтэйгээ одоо хүндэтгэж харьцах хэрэгтэй шүү гэдгийг хэлдэг. Гэхдээ ингэж тодтогч хэлэх шаардлагагүй бүхэл хүнтэй өөрсдөө ээлдэг найрсаг байхыг харуулж өгөх хэрэгтэй. Дараад нь ямар нэгэн байдлаар иймэрхүү зүйл гарсан бол яг энэтэй холбогдоод бас ярилцах айгүй чухал. За 10 хүртэлх насны хүүхдүүд залгын хэлд орсон хүүхдээс гол 10 хүртэлх насны хүүхдүүдийн хоорондоо айгүй сайн ярилцаж ойлголцох цаг байгаа. Хүүхдүүд ч гэсэн аав ээжээгээ таньдаг, эцэг хин ч гэсэн хүүхдээ таньдаг цаг байгаа. Тийм болохоор бусад бүх хүмүүстэй хүндэтгэлтэй харилцах хэрэгтэй. Гэртээ байгаа ах эгчтэйгээ, аав ээж өвөө эмээтэйгээ, дүүтэйгээ ч юм уу тий хүндэтгэлтэй харилцснаа гэдэг. Энэ нь нэг талаар хүйсэнтэх харилцаа, эргэтгэж одоо нийгэмд амьдарч байгаа гэдгийг бага наснаас нь одоо нийгэмд яг энэ үед бол хүүхдүүд цэцэрлэгт яваад сурдаг, дараа нь цэцэрлэгээ төгсөө сургуульд яваад эхэлдэг. Тэр сургууль цэцэрлэгийн ялгаа ялангуяа
зөвхөн гэртэл байдаг байсан бол сургуульд орохтой, цэцэрлэгт орох тэр хүүхдүүд маш шин зүйл байдаг. Тийм болохоор бусадтай харилцааны дундаа зөв харилцахын тулд ялангуяа хүн сэтгэлтэй байна гэдгийг аль болох ойлгуулж өгөх хэрэгтэй. За дараагийнх нь болохоор алдаа гарахаас ерөөсөө айх хэрэггүй. За ялангуяа дөнгөж сургуульд ороод удаагүй байгаа хүүхдүүдээс эхлүүлээд 10 нас хүртэлх хүүхдүүд гэх юм бол заримдаа нөгөө цэцэрлэгээ санаад би цэцэрлэгтээ явъя гэдэг дөнгөж сургууль сураад эхлэхээр математик ч юм уу эсвэл монгол хэл ч юм уу те эсвэл унших ч дээр алдаад ирэхээр нөгөө алдаанаас айгүй их айдаг. Тэгэхээр алдаанаасаа суралцах гэдэг маш чухал зүйлийг та бүхэн багаас нь зааж өгөөрэй. Тэгэхгүй бол зарим тохиолдолд алдаанаасаа айсаар явсаар нас нэлээд өндөр гарсан хүмүүс ч гэсэн байдаг шүү. Тийм болохоор магадгүй мэдээж юунаасаа болоо шалтгаалж болно. Тэ хүүхдүүдтэй ч гэсэн алдаж болно. Бид нар бүгдээрээ алдаж болно. Аав ээж нь ч гэсэн алдаж болно. Гэхдээ алдлаа гэдэг энэ алдаагаа давталгүйгээр бас дээрэс нь айх хэрэггүйгээр аль болох мэдээж алдахгүй гэчээ харин алсан бол яг юунаас болоод алдаа гарчихв. За яавал дээр вэ гэдэг ярилцаад дээрэс нь бусдаас бусдад ялагдах ч юм уу тэмцээн уралдаанч бай, дүнгээрч бай. Ялагдах энэ бүтлгүй талаас айх хэрэггүй гэдгийг аягуулсан зөвлөж ойлгох хэрэгтэй. За сурлага хичээлийн дүнгээс илүү мэдлэг чухал гэдгийг бас сургуульд орсон хүүхдүүдэд та бүхэн аягуулсан ойлгуулж өгөөрэй гэж хэлэх байна. За тэгээд сургуультай ороод явж идэл дүн муугасаа болоод хүүхдүүд нэлээд сэтгэл зүйн хувьд тайван биш болдог. Багштай загнуулчих уу, муу дүн авчих уу, аав ээжтэй загнуулчих уу. За ялангуяа онц сард хүүхдүүд бол тийм айдас ер нь бага байдаг ч гэсэн жоохон сурлагатай таарах хүүхдүүд дүнгээсээ бол санаа зовох ч юм уу эсвэл дүнгээсээ болоод ер нь өөртөө итгэлгүй болчих үе байдаг. Дүн бол дүн, харин мэдлэг бол өөр зүйл. Сурлагын тэр дүнгээс журналын дээр тавигдаад байгаа дүнгээс өөр зүйл шүү гэдгийг бас ойлгуулж өгөх. Магадгүй бас жоохон том хүүхдтэй ярих зүйлийг ярьж иж магадгүй. Гэсэн ч гэсэн бид нар аль болох багаас нь яг энэ зүйлийг хүүхдтэй ойлгуулад эхлэх юм бол хүн болгон төгс биш. За математиктэй сайн байлаа гэхэд монгол хэлэндээ бас муу байж болно. Эсвэл монгол хэлэндээ сайн байлаа математиктэй бас муу байж болно. Тэгтээ хүн болгон яг сургууль зураад аль болох мэдлэгийг хуримтлуулж аваад аль болох сургуулаасаа юм сураад найз нөхдөд бибинээс ч гэсэн суралцах хэрэгтэй гэдгийг хоорондоо ярилцсан ойлгуулж өгөх хэрэгтэй. За зарим хүүхдүүд аав ээжийнхаа хэлдэг үгийг хүртэл хэрэглээд сургууль дээр ярьж байхдаа тэр сонгосон үг нь томчууд хүртэл санаа зовмоор үгнүүд байдаг. За ямар нэгэн буруу юм хийчээрээ те. За магадгүй математик дээр муу авчлаа. Би муу авчиж. Ээж мэдвэл намайг тэгэндээ гэлцэл зодох ч юм уу эсвэл айгу загнуулахтаа муухагаар хэлэгдэр үгнүүдээ сонгож уулга алддаг хүүхдүүд бас байдаг. Тэгэхээр зарим тохиолдолд хүүхдүүд ээж аваасаа нөгөө загнуулсаар агаад ч юм уу зэмлүүлсээр агаад ийм байна тийм байна гэж хэлүүлсээр агаад аав ээж нь хайрлан хамгаалах туслагч ч юм те нөгөөтэйгөр ийм нэгэн байтал тэрийг нөгөө айдсан мэдрэмж маань загнуулж авах үеийн тэр муухай мэдрэмж өөрөөр салждаг ба. Тэгэхээр эцэг их гэдэг хүн бол гэр бүлийнхэн гэдэг бол үнэхээр эцээ хүртэл хүүгийнхаа охиныхоо үнэн ч туслагч нь байдаг шүү гэдэг энэ зүйлийг маш сайн ойлгуулж өгөх хэрэгтэй. Энэ нь ч гэсэн цаашдаа юмд хандах хандлаганд ч гэсэн зан авирт маш нөлөөлнө. Тэгэхгүй зарим нэгэн зүйл дээр яана би буруу юм хийжлээ гэл аав ээжээсээ нуух ч юм уу те нуугаад ирэх юм бол дараад нь үл ойлголцол гарч асуудал бүр томорно. Харин эсэргээр аав ээжтэй заавал хэлдэг байх юм бол миний охин тэгсэн үү энэ удаа энэ дээр ингэсэн мэт дараа нь чи ингэдэг байхгүй юу хэлж байгаа нь маш сайн байна. Миний охин дараа нь битээ тэрэ ээж нь охиныхоо талч юу аав нь охиныхоо талч юу энэ дээр иймэрхүү юм гарвал эсвэл оролцохгүйгээр эргээд ээж автагаа ярилцаач гэдэг юм уу те. Хүүхдүүд нэг нь гарна маш олон янз янзын зүйлтэй тулгархтаа заримдаа буруу шийдвэр гаргана, буруу сонголтуудыг тийм зүйл гаргахад эцэг их нь үргэлж хамтдаа зөвлөж
хамтдаа шийддэг байх юм бол эргээд хүүхдүүд маань загнуулах, өглөөлөх тухай лекц одоо ясны шүүл заавал уухгүйгээр эдгээр зүйлийг ойлгоод эцэгтэй аягүй сайн харилцаатай болчдөг байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань ч гэсэн яг хүүхдүүдтэй харилцаж ярилцаж чаддаг, тэднийгээ сонсож чаддаг, тэдний байр сууриас юмд хандж байгаа хандлагыг нь бас ажиглаж чаддаг байх юм бол эргээд бидний хүүхдүүдийн зан авир ямар байгаа вэ? Юмд хандж байгаа хандлага нь хэр одоо болж байна гэдгийг бид нэр баримжаалан мэдэх боломжтой. Харин тэгж чадахгүй үедээ бид нар хүүхдийнхаа хүсэж байгаа зүйлийг ойлгох чадахгүй, хийх гээд байгаа зүйлийг буруу ойлгосноосоо үүдээд зарим тохиолдолд үл ойлголцол ч юм уу хүүхдийнхаа зан авирт муугар нөлөөлөх үг хэллэг одоо дээгүр өнгөөр муухай ашиглаж ярих ч юм уу те асуудлуудыг илүү томсгодог байгаа. Тэгэхээр бид нар аль болох багаас нь хүүхдтэйгээ ярилцаад ойлголцоод хүүхдэд танин мэдэх аягүй чухал байгаа. Өнөөдөр ч гэсэн бас нэг хичээл сонсч байсан эцэг эхчүүд сүүлийн үед ялангуяа нөгөө энгийн гэж хэлээд байгаа эцэг эхчүүд маань дийлэнх нь ажил хичээлтэй ч юм уу те ялангуяа гадаад байгаа эцэг эхчүүд бол ажил хичээлийн хажуугаар дахиж хүүхдүүдээ одоо хүмүүжүүлэх цаг зав гаргадаг нь маш амаргүй зүйл байгаа. Тэгэхээр энгийн эцэг гэж хэлээд байгаа нийгэмд аягүй их цагийг зарцуулж байгаа гэр бүлдээ бага цаг гаргаад байгаа эцэг эхчүүд эргээд хүүхдүүдтэйгээ зөв харилцахын тулд тэдэнтэйгээ аягүй сайн цагийг гаргаж байгаа цагаа үр дүнтэй байлгах хэрэгтэй. Үр дүнтэй байлгах юм бол хүүхдийнхаа тоглож байгааг харах, хүүхдтэйгээ ярилцахтай түүний одоо сонгож байгаа үгийг нь за зурж байгаа зургийг нь хүртэл хараад сүүлийн үедээ ийм зүйлийг сэтгэл зүйчнэр анзаарч ин гинэ. Яг ажил хийдэг эцэг эхнэр хүүхдүүдтэй хангалттай цаг гаргадаггүй учраас аав ээжээс авах тэр хайрын хэрэгцээ нь эргүүлээ сургууль цэцэрлэг дээрээ багшаасаа за найзууд мэдээж байгаа ч гэсэн яг эцэг эхийн дээр том хүний хайрыг багшаасаа аяг их авдаг болчихжээ. Багшаасаа тэр хайраа авч зүртгэл нь дүүрч байна гэсэн судалгаа аяг их байна гинэ. Тэгэхээр яг эцэг эхийн үнэн хэрэгтээ хүүхдэд цаг гаргаж чадахгүй болохоор яагаад тэгээд тийм үйлдэл гаргаад байгааг юм мэдгүй. Яагаад ийм муухай зан авир гаргаад хэн заагаад өгчөө ч юм уу те айгу тэрнээсээ ажлын стресс, амьдралын стресс тэр нэмээд хүүхдээсээ стресс аваад эхэлдэг. Ийм тохиолдолд та хүүхдээ айгуу сайн ажиллаад эхлэх юм бол за жишээлх юм бол зурсан зургнаас нарахад аав одоо насаар нь ангилсан байдаг гин л те 4-5 хурлах настай хүүхдүүдэд хамгийн хайртай хүмүүсээ зураарай гэдгээр аавыгаа хэрхэн яаж хаан зурж ийн, ээжигээ хэрхэн яаж зурж ийн. За хамгийн хайртай хүн за саний жишээгээр бол сургуулийнх нь юм уу цэцэрлэгийн багш байлаа. Цэцэрлэгийн багш байлаа гэж бодоход цэцэрлэгийн багштайгаа яг юу хийж ийн. За миний өнөөдрийн сонссон жишээнээс бол ээж нь оройн ээлжээр ажилтай байдаг. Тийм болохоор аав л хүүхдээ хамт байж өсгөх, хүмүүжүүлэх цаг нь их байдаг. Түүний цаана цэцэрлэг дээр багштайгаа өнгөрүүлэх цаг нь хамгийн их байсан учраас багштай аяг хайрыг харуулдаг, багшаас аяг хайрыг мэдэрдэг хүүхэд эсвэл эцэг гэхээс илүү багш руугаа гэсэн тийм зүрх сэтгэлтэй болцсон байна гэсэн тохиолдлыг сонсоод нөгөө төвөр айгу зүрх сэтгэл харамсалтай мэдрэмжийг мэдэрч байл миний хувьд. Тэгээ тэр багшийн хувьд ч гэсэн уул нь яг л бусад хүүхдүүдтэй ижилхэн л хандж байгаа. Цэцэрлэгийн багш гэдгийн хувьд эцэг гэхийн хувьд болохоор яг энэ гэр бүл сүлдээ сэтгэл зүйчийн зөвлөгөө аваад асуудлыг шийдсэн. Өнөөдрийн байдлаар л тэр хүүхэд маш сайжирсан гэж ярьж байгааг сонсоход эргээд ийм асуудал томорцсны дараа шийдэх гэж хичээснээс илүү асуудал болохоос өмнө хүүхдийн юун дуртай, хүүхдээ яахтай ад жаргалтай баяр хөөртэй байна. Яг ямар үед ямар уур амьсгалыг ч юм уу тавгууцээд байна вэ гэдгийг эцэг эхчүүд бид нар өөрсдөө анзаарч ажиглаж мэддэг байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар заавал хүүхдээ эвгүй байдалд оруулан байж хүүхдийнхаа хүсэхгүй байгаа орчин бүрдүүлэн байж ямар нэгэн зүйлийг хийх шаардлагагүй. Харин хүүхдээ мэдж байгаа эцэг эхнэр бол хүүхдээ заавал тийм муухай зүйлийг мэдрүүлэхгүй тулд өөрсдөө зохицуул шийдэж болох зүйлээ шийдвэрлэж болох юм. Жишээлх юм бол манай хөрш айлуудаг ерөөсөө муудалцж байгааг нь харж байгаагүй. Тэгэхээр чанга дуу ч гэсэн сонсогддгоо. Тэгээд нэлээд 5-6 жилийн дараа
тааралтай зүгээр санаандгүй яриан дондаа хүүхдийнхээ хүмүүжлийн тухай ярихдаа та нар манай гэр бүл ингээ муудалж яах сонссноо үгүй харин сонсогдож байгаагүй та бүхэн яад юм бэ гэж асуусан чинь бид нар муудалцахдаа гараа явчихд юм аа. Тэрээсээ жоох хол тэгээ гадуур гарч шийдвэрээ одоо шийдэл хүрсний дараа гэртээ орж ирдгээ. За нэг очдог газартай маань л да. Тэгсэн нэг удаа тэр л 3 хүүхэдтэй. Нэг удаа тэр очдог газар руугаа хүүгээ салхинд гаргаа зүгээр салхилах маягаар тэрээ хамт салхинд гарыг тийшээ явъя гэсэн чинь хүүхэд нь ер нь анзаарч аав ээж нь хэлээгүй ч гэсэн нэг муухай дүр төрхийг харуулахгүй муудалж байгаа ч юм уу тиймэрхүү байдлыг харуулахгүй гэсэн үднэс гараад муудалцсан одоо асуудлаа шийдэж орж ирж байгаа нь хүүхдүүд ч гэсэн анзаарчдаг учраас яг тэр үед нь ээж би яасан бэ? Би загнуулах юм хийе гэж би заавал тийш явах хэрэгтэй юу гэж асууж ирсэн гэнэ. Тэгэхээр эргээд харах юм бол яг хүүхдүүд ч гэсэн мэддэг ч гэсэн эцэг эхчүүд бид нар заавал тийм муухай дүр төрхийг муухай уур амьсгалыг гэртээ биш шийдвэрлэж болохоор бол гадаа гараад хүүхдүүдийнхаа дэргэд биш шийдэх нь бас зөв юм байна гэдэг зүйлийг би суралцаад явж байсан. Тэгэхээр энгийн үед ч гэсэн бидний гаргаж байгаа зарим нэг үг үйлдэл хэл ярианы одоо сонголт ч юм уу дууны өнгө аяс хүүхдүүдийг маань нүдэнд байнга ил байдаг. Тийм болохоор бид нар зан аашин дээр нь анхаарал гэд байгаа бол бид нар өөрсдөө өнөөдөр хэрхэн хүүхдүүдтэй цаг гаргаж хэрхэн хандаж ямар занг ямар авирыг өөртөө харуулж байна гэдгийг бас хэрхэн ойлгуулж байна гэдгийг бид нар өөрөөсөө эргээд асуух хэрэгтэй гэж бас хэлж байгаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг бас энэ хүрээд өндөрлөе гэж бодож өнөөдрийн нэвтрүүлэг маань сэтгэл судлаач Алан Кацтины алтгэл дээр суурлаа та бүхэндээ хуваалцсан маа. Тэгэхээр өнөөдөр яг түүний хэлсэн нэг өгүүлбэр нэвтрүүлгийг өндөрлөе гэж бодож байна. Үнэхээр загниж шийтгэлээгээд хүүхдийн зан авирт ерөөсөө өөрчлөлт гардаггүй. Энэ бол үнэндээ цагийн гард шүү гэдгийг сэтгэл судлаач Алан Кацтин хэлээд байгаа маа. Тэгэхээр танд ч гэсэн гэр бүлийнхаа хүмүүстэй хамтдаа цагийг өнгөрүүлэхдээ зан авир тал дээр шийтгэл байгаад сайхан нэг үгүй ярилцаа чи яагаад ийм зан гаргасан, яагаад энэ үйлдэл хийсэн, том хүнч төр хүүхдч төр ялгаагүй та ярилцаад үзэх юм бол энэ нь хамаагүй дээр хамаагүй зөв сонголт болно гэж итгэж байна. За сэтгэл судлаач Алан Кацтин хүүхдүүд эцэг эхийнхээ үгнээс зөрдөггүй тэд дуу ярианы өнгө аяс хэллэг нь таалагдахгүй байгаа учраас үгүй гэж зөрдгөө гэсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бас энэ үгээр өнөөдрийнх нэвтрүүлгийг өндөрлөе. Дараагийн нэвтрүүлгээр дараагийн 2 дахь өдөр ирэж уулзлаа. Тэр баяртай.